Амир шиг хэтэрхий удаан байна. Гэрийн даалгавар өгөхгүй шаашаа. Байна амьдрахад юу хэцүү байна? Сурах гэхээр нөгөө сурах бодлого нь хүнддээд байна. Нөө. Яагаад өгөхгүй? Амьдрал. Цүнхээ заримдаа аймар их хичээл ороход би даадаггүй. Сайн байна уу? Сайн байна. За, таны унаж байгаа унаа хэдэн оны унаа вэ? Манай энийг л бас. Гайгүй эдэлсэн байна уу эгч чинь? Хоромз моромз бүрэн бүтэн. Онцлогоонд орсон уу? Үгүй. Энэ гэрчилгээ нь хэний нэр дээр вэ энэ унааны? Анаа маань. Хэн нэгэн танаас энэ асуултыг асууж байгаагүй байх л даа. Та зүгээр үү? Хандаа зориулж юм уу? Хэн нэгэнд үг хэлээч. Азгүй шүү. Азгүй амьтанд минь. Нийгэм ер нь аль зүг рүү яваад байх шиг байна? Нийгэм гэж юу юм? Манайхыг үздэг гэсэн үү? Мэдэхгүй гэж штэ дүүн. Үгүй, үздэг, аймар үздэг. Ангийнхандаа зориулж нэг үг хэлээч. Би үг хэлж чадахгүй. Чи хэлж чадаад л штэ. Би үг хэлж чадахгүй. Манай ангийг бас аялж явуулаад өгөөч.